За манай MNB-ийн сэтгүүлч мөнхшөр бид хамт сурвалжлагын аянаар явж гин. Тэгээд Хянган аймагт ирсэн. Тэгээд Хянган аймагт бид нэр 2 хонжийн өнөөдөр нь үзмрийн газар ирээд ямар санагдаж байна? Үнэхээр сэтгэл өндөр байна. Одоо байгалийн бол үнэхээр үзэсгэлэнтэй зохицолборт газарт ирлээ. Өнөөдөр бол за энэ бол Хянган аймгийн одоо Аршаан гэдэг хотын ойролцоо байдаг. Тэнгэрийн нуур нэртэй нууран дээр ирсэн байна. Бид нэг дэлхий одоо энэ дэлхий бол ерөөсөө бидний хайрлах ёстой хамгийн үнэт зүйл юм гэдгийг эндээс айгүй сайн ойлгож байна. Тэгээд энд аялж явж байхдаа аялал жуулчлалын бүсийг хөгжүүлэхдээ яаж бас экосистемээ эвдэхгүй байх ёстой юм те. Энд одоо хүмүүс зориулсан аяллаа ийм шат хийхдээ ч гэсэн энд одоо ингээд моднуудыг тойруулаад дандаа барьсан байна. Тэгээ нөгөө одоо л альва зүйл чинь нөгөө байгаль дэлхий буцаад их дэлхийтэйгээ нэгдэх их дэлхийн одоо энэ гайхамшиг хүн төрөлхтөө өөрөө их дэлхийн одоо нөгөө нэг хэсэг юм а гэдгийг илүү сайн ойлгодог болчих. Тэгэхээр ийм сайхан байгалийн үзэсгэлэнт газрыг өнөөдөр үзсэндээ маш их баяртай байна. Тэгээд энэ дээр бас зүгээр нэг үзээд өнгөрөх биш маш олон зүйлийг ойлгуулж чадчихээн. Тэгээд бид нар хамтдаа байж чадвал энэ их дэлхийг яаж гоё хайрлаж болох юм гэдгийг одоо хятадуудаас илүү суралцаад явж энэ хоногудад та Оросуудаасаа бас туршлага мэрэгжлийн зөв хувьд ч гэсэн сонсох мэдэх юмнууд зөндөө. Сонирхолтой сайхан өдрүүд өнгөрч байна. За баярлалаа. За баярлалаа.